За сайт дээрх байгууллага зэс рүү орохоор ингэж харагдана. За тэгээд шинээр үүсгэх дээр дарвал шинээр нэмэлтээр байгууллагын мэдээллийг оруулж өгнө гэсэн үг. За тэгээд дараах нэр, утас зэрэг талбарууд дээр байгууллагын мэдээллийг оруулаад өгнө гэсэн үг. За тэгээд хаягийн дэлгэрэнгүй дээр мөн та мэдээллүүдийг оруулж өгнө. За иймэрхүү байдлаар жишээ болгож оруулж өгч байна. За мөн байгууллагын салбар төрлийг сонгон оруулах боломжтой. Ямар салбарын ямар төрлөөр нэмэгдэж оруулж байгааг сонгож өгч болно. За тэгээ сонголтоор хариуцсан гэдэг дээр ямар үнний нэрэн дээр оруулж байгааг сонгоод өгж болж байгаа. За иймэрхүү байдлаар байгууллагын мэдээллийг оруулаад хадгалаад өгнө. Тэгэхээр систем дээрээ шууд мэдээлэл нь харсан гэсэн үг. За янз янзын тэмдэглэл болон дахин үйл ажиллагаагаар нэмэлтээр оруулж өгч болж байгаа. За засах дээрээ дараад засвар оруулж болно. За бус дээр нь дарах юм бол устгах, хувилах зэрэг олон үйлдэл харагдаж байна. За тэгээд яг төв талбар дээр бол байгууллага нэмэгдсэн байна. За тэгээд байгууллагын мэдээлэл ингэж орж өгч байгааг харуулж байгаамаа.